За, та бүхэнд дахин өдрийн мэндийг хүргэе. Яг одоо бол Silver ажиллагаа хоёр үргэлжилж байна. Тэгэхээр бид нар бол өнгөлгийг түгээсээр байгаа. За, тэгээд гялсыг гоё түгээсээр байгаа. Яг энэ ард бас өнгөлөг байцгаая гэж бичсэн байна. Энэ дээр бол бид нар одоо яг одоо үүрэн холбооны бас тээвэрлэгч оператор Skytel компани дээр хүрэлцэн ирсэн байж байна. Тэгээд энэ дотор байж байгаа хамгийн гоё гялгар цэмгэр гуттай залууд бид нар Silver брендийн одоо гарын бэлгийг гардуулнаа. Одоо маркетингийнхэн бол бас гялгар залуу гуталтай хамтдаа орцгооё. Skytel компаниг мэддэггүй хүн гэж байхгүй. Яасан гоё гуталтай хүмүүс вэ? Аа. Брендийг бас танилцуулангаа та бүхэндээ бэлэг гардуулж явж байгаа байхгүй. Тий, чамд гардуулчих шууд. Тэхөө, болно штэ. Чи бас гоё гуталтай. Ийм өрөөтэй байгаа байхгүй. Нөгөө нэг гарын доор гялс гэж байгаа байхгүй. Тэгэхээр та нар хэрвээ гарахдаа гутлаа татмаар бол гялс хэрвээ хэн дээр ирээд аваад ингэж гараа явчихгүй юу? Бараг тэгж болж байгаа байхгүй. Ингээд дунд нь нэг бэлэг өгч байгаа гэнэ аашаа тий. За, сайн уу? Хэн билээ? Сэдвэ. За, сэдвэд энэ доор бичсэн байлаа л дээ. Өнгөлөг байцгаая гэж бичсэн байсан Skytel-ийн тий. Ирээдүйг өнгөлнө гээд яг тэрнтэй адилхан чи бас гутлаа өнгөлж байгаарай заа яа. Тий, тэгээ энэ дотор болохоор энэ одоо энэ элгэн гутлын болоод өөр гутлын төрлийн бүх тээвэрлэгч, дээрэс нь одоо гялтгануулагч бүгд байж байгаа. Тэгээ бас өнгөлөг байгаараа, гялгар байгаараа тэгээ гялалзаж яваарай заа яа. За, ингээд бид нар бол яг одоо Монголын үүрэн холбооны тэргүүлэгч оператор Skytel компани төв байрнаас Silver хоёр ажиллагаа үргэлжилж байна. Тэгээд яг одоо бол бид нар бас азтандаа гэж хэлэх нь хаашийн ямар ч сан одоо гоё гялгар цэмгэр гуталтай бүсгүйдээ гарын бэлгээ гардуулж дууслаа. Ингээд тун удахгүй бид нар танай офис дээр хүрэлцэн очино. Хамтдаа бүгд хангин гоё шилдэг өнгөлөг толгор гялгар гуталтай хүмүүстэй хамтдаа удахгүй уулзацгаая. Баярлалаа.